Орпконы тэмцээн инженерийн чиглэлээр сурж байгаа хүмүүс оролцдог. Багадаа бас Орпконы тэмцээг аягүйх үздэг байсан. Үеийнхээ хүмүүсээс илүү гэж шавж. Төнийг ч гэсэн зүйлийг сурч мэдхийн тулд Орпконы тэмцээнд орсон. Тэгээд энэ жилийн хувьд болохоор өнөхөд ганцхан автыг зорилчж байгаа. Туршилтыг л сайн хийх тохиолдолд бидний амжилт гарах боломжтой гэж үзэж байна.